Улаанбаатар хотод маань томоохон мега төслүүдийг хэрэгжүүлнэ гэдээ ярьж байна. Томоохон ингээд мега дэд үтцийн инженерийн төслүүдийг хэрэгжүүлэхэд хамгийн ихэн үе шатанд нь бүгдээрээ тэзүү гэж ярьдаг. Англиар бол FS feasibility study гэж яриаддаг. Гэхдээ өөртөөхөө ажилласан туршлагаас шалтгаалаад тэзүү гэж юу юм бэ гэдэг дээр өөр ойлголттой байдаг. Зарим мэдээж энэ талаар сураагүй бах, ойлгож ажиллаж байгаагүй бах, зөвхөн хүмүүсээс дамжуулж сонссон байдаг бах те. Тэрийгээр ойлгоод тэзүү гэдэг өөр ойлголттой байдаг. Томоохон төсөл хөтөлбөрүүдийг явах хамгийн ихэн шатны суур ойлголт болох монголоор бол тэзүү техник эдийн засгийн үндэслэл гэж байгаа олон улсын зарчмаараа юу хэлдэг юм бэ? Ямар ач холбогдолтой бичиг баримт хэлээд байгаа юм бэ гэдгийг тайлбарлахыг оролдъё. За, монголоор бол техник эдийн засгийн үндэслэл. Тэгээ монгол хэлээр утгачлаж орчуулад техникийн талаас нэг одоо инженерийн төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд техник талаас нь тодорхойлъё. Эдийн засгийн хувьд ингээд үндэслэл тодорхойлъё гэдгээр нь утгачлаж орчуулсан учраас монголоор техник эдийн засгийн үндэслэл гэдэг байгаа. Англи хэл дээр бол feasibility study буюу feasible ямар нэг төсөл хөтөлбөр станц байрлаа, зам байрлаа гэхэд энэ хэрэгжих боломжтой юм уу, боломжгүй юм уу гэдгийг л суур судалж гараад байгаа бичиг онцчаас feasibility study гэж нэрлэдэг байна. Feasibility study, feasible гэдэг үг нь өөрөө 15 дугаар зууны үед буюу 1400-аас 500 оноод анх үүссэн. Дэлхийн аж үйлдвэрийн хувьсгал явагдах үед Европ орнд хэрэгжээд зүйлдээ инженерийн ертөнцид инженерийн том төсөл хөтөлбөрийг хэрэгжихийн өмнө тухайн шатны төсөл хэрэгжих боломжтой юм уу, боломжгүй юм уу, техникийн хувьд, эдийн засгийн хувьд гэдгийг судалж гаргаж ирдэг ихний суур бичиг баримт. Feasibility study маань онлын хувьд зөвөөрөө яг классик утгаараа ямар үе шатуудаас бүрддэг юм бэ гэдэг. Нэгдүгээр үе шат буюу монголоор бол урдсан тэзүү. Урдсан тэзүү гэдэг маань Монголд хамгийн анхны удаа дүүжин тээвэр хийжлээ гэж бодоход ийм байрлалаар, ийм технологиор, ийм газруудад хийх байна гэд урдсан байдлаар эхлээд маш суур судалгаа гарч ирдэг. Ингийн кабин тэдэн метрийн өргөнтэй ийм байрал дээр ийм хэвэл цахилгаан ийм хэрэг болох нь ийм үнэтэй болох нь гэдэг. Тэгээ урдсан тэзүүний үр дүнд options буюу сонголтуудыг гаргаж захиалагчид санал болгодог. Доор хойж 2-2-оос дээш. Урдсан тэзүү буюу free feasibility хийгдсэний араас захиалагч тэр сонголтуудаас нэгийг сонгодог. Захиалагч нэг сонголтыг сонгоод за би энүүгээр цаашаа наривцсан тэзүү ихэ гэхээр үндсэн 2 дугаар шат буюу detailed FS буюу наривцсан тэзүү эхэлдэг. Эхлээд урдсан тэзүүнээс 4 сонголтыг захиалагчид өгөө захиалагч за би энэ технологиор ийм байрал дээр наривцсан тэзүү л яриад. За наривцсан тэзүүний судлах шат руу ордог. Наривцсан тэзүү маань үндсэндээ 5 хэсгээс бол бүрдэж болдог. Төрлүүдээр нь ангилах юм бол хуулийн судалгаа, зах зээлийн судалгаа, техникэл бол инженерийн судалгаа, дөрөвт нь эдийн засаг санхүүгийн судалгаа, financial economical study гэж. Тэгээд 5 дугаарт нь нийгмийн судалгаа. Ийм 5 үндсэн судалгаа хийгээд 5 үндсэн судалгаагаа баталгаажуулаад тэгээд төсөл хэрэгжүүлэх project implementation plan болгодог. За энийг бол 2 дугаар үе шат гэдэг. 2 дугаар үе шат бол наривчил судалдаг байна. Тэзүү маань тэгэхээр юу вэ? Урдсан тэзүү сонголт гарна. Наривцсан тэзүүн дээр цаашаа ямар нэг инженерийн төсөл хөтөлбөрийг наривчил судалдаг. Суур судалгааг нь, хуулийн судалгааг нь, зах зээлийн судалгааг нь, техник инженерийн судалгааг нь, эдийн засаг санхүүгийн судалгааг нь, нийгмийн судалгааг нь. Наривчсан тэзүүн дээрээс нэгдүгээрт нь техникийн шийдэл, technical solution-ыг гаргаж ирдэг. Хоёрдугаарт санхүүжилт, budget. Энэ төсөл хөтөлбөр чи хэд болох гээд байгаа. Гуравдугаарт project төсөл болохоор яаж хийх юм? Project төсөл. Техникийн шийдлүүд гарч ирнэ. Суур судалгаа бүхэн дээр үндэслээд техникийн ийм тороосоор үжин тээвэр хийнэ. Төсөв төртөнд хэд болох юм байна. Тэдэн жилийн дараа үрж өгөөж өгөх юм байна. Энэ хоёрыг шийдчихэд төсөл болж хэрэгжүүлвэл 2 жилийн хугацаанд ингэж төсөл болж хэрэгжихнэ гэдэг. Ингэж наривцсан техникийн үндэс талаас техникийн шийдэл, санхүүгийн шийдэл, эдийн засгийн үзүүлэлтүүд төсөл хэрэгжүүлэх төлөвлөгөө гарч ирдэг. Тэгээд энийг захиалагч нь батлагдсан тэзүү болдог. Тийм ээ. Томоор ямар бичиг баримт юм бэ? Энэ бол түрүүн би анх хэлжсэн шүү дээ. Боломжтой мó боломжгүй мó гэдгийг судалдаг conceptual бичиг баримтыг хэлдэг. Наривчс яг тодорхой биш гэсэн. Хамгийн анхны удаа Монголд ус төрөгчийн станц арай. Монголд хамгийн анхны удаа 9 цөлд сансан станц байгуулъя. Тэн дээр тэзүү их юм бол энэ бол ер нь тэзүү техник эдийн засгийн үндэслэл conceptual буюу концептийн байдалтай. А цаашаа энэ ингээд хэрэгж боломжтой юм гээд ерөнхий дүгнэлтийг гаргаж ирдэг гэсэн. Концепцийн гаралтай бичиг баримт маань өөрөө нарийн гэсэн үг биш. Энэ цаашаа ингээд EPC контракт болох нь нарийн зураг төсөл болох нь гээд цаашаа дараа нь төсөл хөтөлбөрийн үүсэлтээр явна. Conceptual бичиг баримт учраас зураг төсвийн хувьд 30-аас 40% нарийн зураг технологи дээр хэлбэлцэх нь хэвээ. За тэзүү хийгдээд одоо нэг төсөл дээр одоо Монголд сансан станц байгуулъя гэдэг тэзүүшин чинь тэзүүний судалгаараа энэ бол техникийн хувьд эсвэл эдийн засгийн хувьд ашиггүй хязгаарч төслөө нөхгүй юм байна, хэрэггүй байна гэж гарч ирвэл тэзүү хийгдсэний араас цаашаа энэ төсөл хэрэггүйгээ зогсоож болдог. А тэзүү хийгдээд үр ашигтай гарах юм бол цаашаа өөр өөрснийхэн загвараар явж болдог байна. Тийм учраас тэзүү гэдэг бол өөрөө концептийн хэмжээний ерөнхий бичиг баримт 30-аас 40% төсөв болон наривцсан технологи хэлбэлцэх нь хийвэн дээрээс нь тэзүүг bankable буюу
Энэ бол bankable тэзүү маа ашигтай тэзүү, ашиггүй тэзүү төслүүдийг ангилдаг. Тэгснээр санхүү эдийн засгийн төлөвлөлтөөр bankable гэдэг ойлголт орсноор цаашаа энэ тэзүүг маань олон улс дээр хэр хүлээж авч хэрэгжүүлэх нь хэрэгжүүлэхгүй юу, хэр санхүүжилт болох вэ гэдэг юм шийдвэрээр явдаг байна. Монгол улсад бол тэзүүг магталж байгаа 3 төв байгаа. Барилгын хөгжлийн төв, автоеврын хөгжлийн төв, эрчим хүчний хөгжлийн төв. Эдгээр хөгжлийн төвүүд маань тэзүүг манай экспертүүд техникийн талаас нь хөндлөнгийн талаас хянаж үзээд за энэ техник талаас зөв болохоор байна гэж манай мэрэгчлэлтэнүүд бол магталдаг. Араас нь төсөвчүүд бас төсөйг ерөхий одоо томсгосон байдлаар төсөв нь зөв байна. Ер нь бол ингээд томсгосон байдлаар ботход 1 км төмөр зам, 1 км тарамбааны өртөг, 1 км метроны өртөг хөгжиж буй оронд нэг ийм байдаг юм байна. Энэ бол ийм хүндрэлтэй учраас зөв байна гэдэг төсвийг баталдаг. Дээрээс нь энэ хоёрыг магтлаад экспертүүд магтсны араас тэзүү маань ерөнхийдөө бол зөвлөөр орж магтлагддаг. Тэгээд дээрээс нь төсөл хэрэгжүүлэх төлөвлөгөө ордог. Одоо сүүлийн үед яг манай экспертүүд бас хөгжөө явж байна. Орчин үеийн технологи хөгжиж байна. Тэзүүн дээр төсвийг магтлахыг бол айгүй энгийн чат GPT ашиглаад хөгжиж буй оронд тарамбай метроны 1 км өртөг нь хэд байдаг юм бэ гэхэд ойролцоогоор ер нь бол тэзүүний төсөв бол гараад ирж хянж болохоор гэсэн. Орчин үеийн ер нь интернетээр мэдээлэлүүд их бэлэн байдаг болсон шүү дээ. Та бүхэндээ олон улсын төсөл хөтөлбөрүүд дээр яригадаад байдаг, Монголд маш их яригддаг feasibility study буюу тэзүү ямар үе шаттай, ямар бичиг баримт гэдгийг бол суур ойлголтыг бол өглөө.